Улаанбаатар хамгийн олон хүн амтай айл өрх худалдаа үйлчилгээний байгууллага төвлөрсөн 3-4 хороолын эцэс ард аюушин өргөн чөлөөнд байрлах Соломол дэлгүүр ашиглалтанд орж 3-р сарын 26-ны өдөр үрчсэн нээлтээ хэллээ. Соломол худалдааны төвийн ашигтай талбай 100,000 хүн нэг доор хүлэн авах чадалтай 200-аад автомашины зогсоолтой эрчим хүчний хэмнэлтэд технологи, агааржуулалт, тохиолдол, галын аюулгүй байдлыг бүрэн шийдсэн хороол дахь хамгийн том худалдааны төв юм а. Манай байрлалын дээвэр дээр одоо 156 кВт гэж байгаа. Тийм хэмжээний томоохон солар системээ суурилуулсан. Энэ нь одоо байрлалын эрчим хүчний зууны нөхцөл 65%, өвлийн нөхцөл 35%-ийг бол одоо өөрийгөө хангах. За одоо илүүдэлтэй байвал төвийн шугамд өгөх ийм онцлогтой. Мөн одоо бидний ингээд хараа зогсож байгаа энэ гэрэлтүүдийг тоног төхөөрөмж нэр бүгд евро стандарт тэгээ бүгд эрчим хүчний хэмнэлтэд одоо явчихсан. Амьдралын хэм маягийг сэргээсэн Соломол худалдааны төв нь гэр бүлийн гишүүн бүрийн сонирхолд нийцсэн томоохон брэнд жижиг бүтээгүүд холимог хэлбрээр байрлсан амралтын бүс entertainment хөтөлбөрүүдтэй хамтдаа чөлөө цагаа өнгөрүүлэх боломжийг бүрдүүлсэн орчин цагийн цаг зав багтаа худалдан авахчдын хэрэгцээнд нийцсэн алжаал тайлах хэрэгцээ зүйлсээ худалдан авах lifestyle худалдааны төв юм аа. Манай Соломол төв нь 5 дахвар, доошоогоо 2 дахвар худалдааны төв байгаа. Хасгыг давхтай ч дүнгээд бас органик эко байдлах байгаа. За ингээд харсанчлан 1-р давхар бол бэлэг дурсгал сүмнээр үүсгэн талын нүд бай. За 2-р давхар 2 болон 3-р давхар маань тавилах гэр хүч чиглэлээр хөрөлцөн. 4-р давхар бол хувц, 5-р давхар entertainment төв байгаа. Ер нь бол баг тооцоогоор хичнээн түрээслэгч энд ажиллах вэ? За одоогийн байдлаар бол 30 гаруй түрээслэгч хамтарч ажиллаж байна. За энэ бол хүмүүс өөрчлөсөн нэлт 6 сарын нэгэд бидний үйл ажиллагаа чигдрээд бүх түрээслэгч маань бүх талбай маань дүүрээд 6 сарын нэгэд бид нар гранд опенинг хийх юм байна. Тэрээр Соломол худалдааны төвийн бүсийн зэрэглэл соёлыг дээшлүүлсэн бүтээн байгуулалтаа Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа 50 гаруй үйлчилгээний салбарын 350 гаруй бизнес эрхлэгчид сонирхолтой концепцийн дагуу танилцуулах урьдчилсан нээлтийг хийлээ. Та бүхэн Соломол худалдааны төвийг зориорой. Хаяг Баянгол дүүрэг 3-4 хороолол Соломол худалдааны төв. Дэлгэрэнгүй мэдээллийг 8811 58 9 88 7 13 5 утсанд хандан авах боломжтой.